Огнус цогтуу Монгол хүн ба соёлын хувьсгал. Тиймээс соёлын их хувьсгалын үед харгас хэрцгийгээр тамлуулжээ. Вандны хэлснээр соёлын их хувьсгалын үед нийт 252 удаа ирүүшүүлтэнд орсон гэдэг. Дэлгэр-maaгийн суралцаж байсан Хянган охидын дээд зэргийн дунд сургуулийн дарга Куроянаки гэдэг Япон хүн байжээ. Бас Яманаки Кимуко болон Томодо Осма гэдэг хоёр эмэгтэй багш байж. Дэлгэр-maad Томодо Осма багш их нөлөөлжээ. Түүний ярьснаар Томодо Осма багш өдөр бүр ээжтэй захидал бичдэг гин. Томодо багш Японоо үргэлж магтадагч монголчуудыг дорд үздэггүй гинэ. Дэлгэр-maa одоо ч Японоор сайн ярьдаг. Энэ нь Томодо багшийн зааж өгсөний ач гэж өөрийн дуртадгалдан бичжээ. Томодо багш 1987-1991 онуудад Хөх хотод 2 удаа очиход Хөх хот өртөөнд Хянган охидын сургуулийн хуучин сурагч багшаан тосож авчээ. Томодо тухайн үеийн гэрэл зургаас олныг авч явсан байлаа. Тэр дунд Япон маягийн сурагчийн хувцас өмссөн монгол охидын зураг байна. Хянган охидын сургуулийн сурагчдад адилхан зураг олон байсан боловч соёлын их хувьсгалын үед хятадууд шатаасан гинэ. Дэлгэр-maa Хянган охидын сургууль төгсөөд 1942 онд Мөгдний 2 дугаар охидын дээд зэргийн сургуулийн 4 дугаар ангид элсэн суралцав. Төгссөнийхөө дараа Өвнөд манжин эмнэлгийн сургуулийн шалгалтанд оржээ. Тэр шалгалтанд хамгийн их хүндэлдэг хүн хэмбэ гэж асуулт ирж. Тухайн үед өвөр Монголын зүүн хэсэг бүхэлдээ Японы колони орн байсан тул уг асуултыг Emeritus Omikami гэж хариулах ёстой байгаа. Emeritus Omikami гэдэг нь Японы тэргүүн дээд хувилгаан байсан юм. Зарим бичигт Японы Таяна хааны дээдэс гэсэн байдаг. Гэтэл Дэлгэр-maa Чингис хаан гэж хариулжээ. Мэдээж хэрэг шалгалтанд тэнцэж их сургуульд орж чадсангүй. Тиймээс Кейлушаанд шинэхэн байгуулагдсан охидын сургуульд монгол хэл болон дуу заахаар болж. Багшлах явцдаа дахин хэдэн удаа их сургуулийн шалгалт өгч, золоор Кёшо эмнэлгийн их сургуулийн шалгалтанд тэнцжээ. Харамсалтай нь Япон суралцахаар бэлтгэж байсан 1945 оны хавар Америк цэрэг Японы арлыг бөмбөгдөх явдал улам ширүүлснээр Дэлгэр-maaгийн Японд суралцах хүсэл нь бүтлгүйдсэн байна. 1945 оны 8 дугаар сард Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын цэрэг өвөр Монголын зүүн хэсэгт орж ирлээ. Өвөр монголчууд Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын цэргийг өөрийн төрсөн ах дүүгээ ухтахтай адилаар хүлээн авчээ. Гэтэл энэхүү өвөр ар Монголоо гэсэн хүсэл нь шүүдрийн ус шиг арилав. Байдал хэцүү болсон ч Хаафангаагаар тэргүүлүүлсэн өвөр Монголын ардын хувьсгалт нам нь үндэстний эрх чөлөөний төлөө үргэлжлүүлэн тэмцэж байлаа. Хаафангааг дэмжих монгол залуучууд ч нэмэгдэж хүчээ нэгтгэн 1945 оны 10 дугаар сард өвөр Монголын ардын хувьсгал залуучуудын эвлэлийг байгууллаа. Дэлгэр-maa ч тус эвлэлийн гишүүн болов. Дэлгэр-maaгийн ах Вандан дүүгээ ихэд дэмжин зоригжуулдаг байсан гинэ. Өвөр Монголын ардын хувьсгал залуучуудын эвлэлийн эмэгтэй гишүүд ч буу буудаж морь ундаг байв. Тухайн үед өвөр Монголын зүүн хэсгийн монголчууд Ялагч жанжин Дэлгэр-maa хошууч жанжин Сенгма гэж толгой холбон ярьдаг байсан гинэ. Сенгма бол Дэлгэр-maaтай адил Хянган охидын сургууль төгссөн нэгэн. 1946 оны 12 дугаар сарын 8-ны өдөр төвшин Дэлгэр-maa хоёр Вангийн сүмд хормон хийлээ. Үндэстний чөлөөлтийн их үйлсийн өмнө фронтод мөр зэрэгцэн тэмцэж байгаа хоёр залууд нутгийн монголчууд ёроол дэвшүүлв. Хормын ёслолд Хаафангаа асхан нар оролцсон гэн. Монголчуудын итгэлийг олохын тулд эв хамт намаас Чамцу, Хонжида, Хаожоохон зэрэг хятадууд ч бэлэг барин нүүр дүүрэн инээж байсан гинэ. Тэр хоёр хормын бэлгэнд ирсэн бүх мөнгийг эв хамт намд хамт болгон өргөж. Гэвч соёлын их хувьсгалын үед тэр хоёрт хормын бэлгэнд ирсэн зоос мөнгөө гоминданд бэлгэлсэн гэсэн ял тулгажээ. Ямар хүн цагааныг заавал хар гэж хэлдэг юм болоо гэж Дэлгэр-maa өнгөрснийг эргэцүүллээ. Хурим хийснийхээ дараа жилийн 7 дугаар сард төвшин Дэлгэр-maa хоёр эв хамт намд элсжээ. 7.
газар шорооны өөрчлөлтөөс болж нийгэм эмх цамбраагүй болсон нь. 1947 оны 2 дугаар сарын 14-ний өдөр Улаанхүү Зөв Монголд ирлээ. Улаанхүү шанши аялгуутай хятад хэлээр ярьдагч монголоор ярьж чаддгүй нэгэн байжээ. Тэрээр Зөв Монголыг монгол сэхэтнүүдийн дунд ямар ч хүрээлэлгүй байв. Харин төмөр баг нь Пунсаг нар Москвад байхдаа Улаанхүүтэй хамт сурч байсан учраас Улаанхүүг дэмжлээ. Улаанхүү Өвөр Монголын баруун хэсгийн төмдийн хүн боловч тухайн үед Өвөр Монголын тэр хэсгийн Алшаа, Ордос, Цаашлуул, Сүйон зэрэг газрууд Гоминданы Нанжины засгийн газрын иргэшээлд байж Гоминданы цэрэг суурьшиж байсан учраас Өвөр Монголын баруун хэсэгт өөртөө засах хөдөлгөөн явуулах боломжгүй байжээ. Бүгд найрамдах дундад ард улс байгуулагдахаас 2 жилийн өмнө буюу 1947 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Вангийн сумд Өвөр Монголын өөртөө засах засаг байгуулагдаж Улаанхүү тэргүүлэгч Хаапанга дэд тэргүүлэгч боллоо. Буян мандахад Өвөр Монголын төр цагийн зөвлөгөөний хурлын дарга гэсэн нэр төдий жинс олголоо. Төвшин тэргүүтээ 9 залуу зөвлөгөөний гишүүн болжээ. Эрмитээр хятадууд Өвөр Монголын өөртөө засах засаг байгуулагдах явцаас цөөн тод үндэстнийг иргэшээлтийн оруулах аргыг олов. Дундад улсын эв хамт нам хөдөө тосгоноо анги хувааж газрын эзнийг мүлжигч анги гэж үзэж байсан юм. Эв хамт нам газрын эзнийг шийтгэж номхруулах төдий биш, заавал алах ёстой этгээд гэж үзэж байсан билээ. Учир нь газрын эзнээс булааж авсан газар шороог ядуу тариачдад өгч, оронд нь ядуу тариачдын хүүхдүүдийг цэрэгтэн элсүүлэх хэрэгтэй байжээ. Харин Японыг эсэргүүцэх дайны үед байдал арай өөр буюу эв хамт нам газрын эзнийг ч өөрийн талдаа татаж, тэдний эд хөрөнгөөр айрман тижээж байв. Япон цэрэг дундад улсаас салсны дараа тэдгээр газрын эзэд хэрэггүй болсон учраас газрын эздийг цохин унахах газар шорооны өөрчлөлтийг эхлүүлжээ. Зарим судлаачид газар шорооны өөрчлөлтийн үед бараг 200 түмэн хүн газрын эзэн гэсэн нэр зүүж алагдсан гэж үздэг юм. Дүүгээр зогсохгүй тэдний үр хүүхэд нь хэдэн 10 жилийн турш нийгэм журамт нийгмийн дарлал хор хөнөөлийг амсаж ирсэн юм. Их хянганы давааны өмнө хормой бол Өвөр Монголдон хур бороо илбэг өн шимлэг газар юм. Ийм шимлэг газрыг хүртэл хагалбарлахад хэдэн жилч боллгүй элсэн манхан болдог. Чин улсын сүүлчээр олон зуун хятад тариачид цагаан хэрмийг даван Монгол нутагт түрэн орж атар хагалбарлаж эхэлжээ. Шороо малтаж их байгалыг сүйтгэдэг хятад тариачид болон их байгалаа түшгэлж хайрлан хамгаалдаг монголчууд гал ус шиг ялгаатай. Гэтэл газар шорооны өөрчлөлт эхлэх хүртэл тэдгээр хятад тариачид номхон байсан гэхэд хэлцдэхгүй. Яагад гэвэл хятад тариачид монгол хүний газар нутгаас нь түрээслэн тариа тарьж байсан төдий юм. Гэвч газар шорооны өөрчлөлтийн дараа тэдгээр хятад тариачид галзуурч эхэллээ. Улаан хятадууд Өвөр Монголд их байр суурин олохын тулд энэ тэргуунд угсаа нэгтээ хятад, ялангуяа ядуу хятад тариачдын итгэлийг олох хэрэгтэй болжээ. Тэдний итгэлийг олох мэргэн арга бол тэдэнд газар өгөх явдал. Хятад тариачид газар болгон тэдний итгэлийг олж тэднэр монголчуудын сүр хүчийг даруулах болно. Тарайн талбай нэмэгдэх тусам монголчуудын мал маллах бэлчээр нутаг багсаж хэсэг бүлэг монголчууд ядуурхан дамжиггүй. Ингэж ядуурсан монголчуудад та нар тэдгээр баян малчдад мөлжигдэн дарлагдж байгаа учраас ядуурч байгаа юм гэж Улаанхүүгээр дамжуулан ангийн тэмцлийг өрнүүлэх болно. Улаан хятадын энэхүү ухуулгад итгэсэн хэсэг бүлэг монголчууд эв хамт намын талд зогсох болно. Өөрөөр хэлбэл нэг суваар 2 шувууг агнсан явдал юм. Иймэрхүү өдөн хатгалаг хуйлдаанд ор Өвөр Монголд газар шорооны өөрчлөлт эхэлсэн билээ. Төвшин Дэлгэрмаа хоёрч газар шорооны өөрчлөлтөнд идэвхтэй оролцов. Улаан хятадууд өөрийн орондоо явуулсан газар шорооны өөрчлөлтийг тэр хэвээр нь Өвөр Монголд явуулах санаатай байлаа. Гэтэл Өвөр Монголын зүүн хэсгийн хагас малчин хагас тариаланч оронд Улаан хятадын хэлж буй анги байхгүй ба ангийн тэмцэлч байсангүй. Зарим судлаачид газар шорооны өөрчлөлтийг ангийн тэмцлэр нэрийдэж Монгол нийгмийн баян чинэлэг давхарх болон Японтой ойр дотн байсан хүмүүсийг шүүрдэх хөдөлгөөн байсан гэж үздэг юм.
Тухайн үед улаан хятадууд бэлчээр устай монголчуудыг газрын эзэн гэж нэрлэсэн нь тэд бэлчээр ус бол газар шороо гэж үзэж байснаас үүдэлтэй бөгөөд баг саг бэлчээр устай эд хөрөнгө гэх зүйлгүй малчид газрын эзэн болж хэлмигдэн хорогджээ. Алгын чиний газар хар шороо малтаж өссөн улаан хятадуудын нүдэнд 100-га тонн бэлчих хоньны бэлчээрч тэнгэр уудам тал шиг харагдав. Дэлгэр магийнхч газрын эзэн гэгдэн тэднийх мал хөрөнгөө эв хамт намд өгснөөр хэлмигдүүлэлтээс хэлтэрч чаджээ. Эв хамт нам Монгол нутгийн малчдыг монголчуудаар нь шийтгүүлэх, Монголыг монголоор нь алуулах хорон арга хэрэглэв. Монголчууд энэ ажиллагааг эсэргүүцсэн ч эв хамт нам цэргийн хүчээр дарж үргэлжлүүлэн эсэргүүцсэн хүмүүсийг харигсаар хядаджээ. Эв хамт намын Монгол нутагт явуулсан газар шорооны өөрчлөлт амжилттай хэрэгжлээ. Яагад гэвэл монголчуудын нэг хэсэг нь мүлжигч анги, нөгөө хэсэг нь мүлжигдэгч анги болсон юм. 8. Агуу их тэргүүлэгчийн гаргасан хуйлдаан. 1947 оны үед Дундад улсын ихэнх газар эв хамт намын иргэшээлд орж Өвөр Монгол Дундад улсын эв хамт намын их хуурай газрын түрэмгийллийн ард талын суурин газар боллоо. Гэвч Суян мужин Гоминданы цэргийн эрхтэн Хүү Зооёгийн иргэшээлд байсан юм. Төвшин яриахан цааш нь урагшлуулхтэй. Тэр үед 2 Суян муж байсан. Нэг нь Бугад хөх хот болон түүний ойр орчмыг хамарсан Гоминданы иргэшэл дэх Суян. Нөгөө нь Даатуунаас хооших Фанжун, Жинэн, Шилийн голын өмнөд хэсгийг хамарсан Суян муж байсан бөгөөд эв хамт намын иргэшээлд байжээ. Энэ үед Хүү Зооё Бээжинд төвлөн сууж байсан юм. Төвшин 1949 оны 4-р сараас эв хамт намын Суян мужийн хороонд ажиллаж эхэлжээ. 8-р сард нэр бүхий 120 кадрыг дагуулж Улаан цав аймагт очиж Улаан цав аймгийн дэд даргын тушаалд томилогдов. Тэр үед Төвшин 25 настай байсан юм. 1947 онд Өвөр Монголын өөрлөн засах засаг байгуулагдсан ч үнэн хэрэгтээ монголчуудад тийм их эрх байсангүй. Гэвч Төвшин мэтийн монгол залуучууд нутгийнхаа хөгжлийн төлөө хэмээн нэгэн зоригоор ажиллаж байжээ. Төвшин 1957 он болтол Улаан цав аймагт ажиллав. 1957 онд баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөн эхэлсэн бөгөөд Өвөр Монголд үндэстнийг хагцуулагч баруунтныг устгах хөдөлгөөн оргилдон хүрчээ. Төвшин монгол хятад хэлийг сайн сурсан учраас 1957 оны 1-р сард Хөх хотын Өвөр Монголын ардын хэвлийн хорооны дараагаар томилогдов. Энэ үеэс эхлэн цэцэг бүхнийг дэлгэрүүлж, эцэн болгоныг булаалдуулах, төрийн бодлогын нэг болох, идэвхтэйгээр саналаа дэвшүүлж, чөлөөтэйгээр улс төрийг ярилцах хөдөлгөөн эхэлсэн юм. Гэтэл энэ нь тэднийг хэлмигдүүлэх улс төрийн хуйлдаан байсныг хэн ч мэдсэнгүй. Бээжинтэй адил Өвөр Монголын засгийн ордондож хэд хэдэн саналаа дэвшүүлэх хурлыг эрхэлж, олон арван эрдэмтэн саналаа дэвшүүллээ. Хэвлэлийн хороо бол эв хамт намын байгуулсан ухуулах байгууллагын нэг нь учраас Төвшинч тэрхүү хуралдааны нэг хэсэг болох өөртөө засах орны ухуулах ажлын хуралд нь оролцжээ. Энэхүү салбар хурлын эрхлэгч нь хэл шинжээж, утга зохиол судлаач Эрдэнэ тогтох байв. Эрдэнэ тогтох нь Хянган сургуулийн хорог төгссөн үе юм. Монголчуудын саналыг сонсож эхлэхэд эв хамт нам монголчуудыг боддог юм байна гэж хүмүүс баярлан санал дэвшүүлж байлаа. Төвшин Хөх хотод томилогдож ирээд удаагүй байсан учраас эхэндээ дуугүй сууж байлаа. Тэрээр 1946 оны Чөндөгийн хуралдаанд эв хамт намын цэргийн хяналтаар явагдсныг мэдэж байсан ч заавал өөрийн саналаа хэлэх ёстой байв. Төвшин 6 минут орчим өөрийн саналаа хэлв. Тэгтээ Монгол үндэстэн дэлхийд нэртэй үндэстэн билээ. Өнөөдрийн Өвөр Монгол бол өөртөө засах орон гэгдэх боловч өөртөө засах эрх туйлын баг учраас юу шийдэж чадахгүй. Монгол үсэг бичиг хэрэглэгдэх нь багасж, уламжлалт соёл нь эвдрэн гээгдэж байна. Харамсалтай нам засаг ийм байдлыг тоохгүй байна. Нүүрэн дээрээ Монгол соёл цэцэгдэн хөгжиж байна гэвч үнэндээ ухарч байгаа биш үү? Монгол хүн Өвөр Монголын эзэн гэгдэвч бодит байдал дээр эрхийг хятад хүн барьж байгаа биш үү? Хурлын талбайд байсан улаан хөөч Төвшний яриаг дэмжиж адилхан санал дэвшүүллээ.
Үүнээс үзэхэд Улаанхууч энэхүү хуралдааны далдын зорилгыг мэдэхгүй байсан гэж үзэж болно. Хожим нь 1957 онд Өвөр Монголын 3 нэртэй баруунтан Эв хамт намын зүг галзуурсан мэт дайрлаа гэж Эв хамт нам зарлав. Энэхүү 3 нэртэй баруунтан нь Төвшин, Ардын өдрийн сонины Өвөр Монгол дахь сурвалжлагч Чандман, Өвөр Монголын өдрийн сонины хорооны Дорж нар байсан юм а. Өвөр Монголын багшийн их сургуулийн Маркс Ленинийн үзлийн танхимын 1957 онд найруулсан баруунтантай тэмцэх тэмцэл болон нийгэм журамт сурган хүмүүжлийн тухай архивын материалд Доржийн ярьсан яриаг ийхүү тэмдэглэжээ. Өвөр Монголын эдийн засгийн эрх хятадаас хамаарч монголчуудад хүүхдийн цэцэрлэг байгуулах эрхч байхгүй байна. Ардын цэнгэлэг хүрээлэн байгуулсан боловч цэцэрлэгт наадан тойрч байгаа хүмүүс бүгд хятад хүн. Жээнэн болон ирээний хооронд галт тэрэг нэвтэрснээр хятадууд Монгол нутагт амархан орж ирдэг болов. Урд нь Монгол оронд ирж 8 хийж байсан хятад худалдаачид монгол хэлээр ярьдаг байв. Харин Эв хамт намын кадрууд монголчуудыг хоцронгуй үндэстэн гэж дорд үздэг төдийгүй монголоор ярих тун дургүй. Энэ мэт байдал үргэлжилбэл Монгол соёл устдах болно. Би хүүхдүүдийн хятад хэл сургамааргүй байна. Дорж энэ мэтээр өнгөрснийг эргэцүүлэн Өвөр Монголын өөртөө зас хорон байгуулагдсанаас хойших 10 жилийг дүүгнэн бодит байдалтай уялдуулан сандаа хэлсэн нь тэрслэн үзэл болов. Тэрслэн үзэлтэй баруунтныг түлхэн унгая гэж Мао Цзэдун зарлиг уулгалаа. 1957 оны 9-р сараас эхлэн Өвөр Монголд 3 баруунтныг шүүх хурал өдөр шөнөгүй явагдлаа. Улаанхуу төвшний саналыг дэмжиж байсан учраас 1957 оны 12-р сарын 6-ны өдрийн намын хурал дээр төвшин зэрэг хүмүүсийг хамгаалan үг хэлж олонний үймээнийг намж яхахыг оролджээ. Гэвч энэхүү хөдөлгөөн нь тухайн үед бурхан мэд шүтэгдэж байсан агуу их тэргүүлэгч Мао Цзэдун тэргүүлж Дэн Сяопин удирдсан улс төрийн хөдөлгөөн учир хэн ч зогсоож дийлэхгүй байлаа. Дэн Сяопин нь Мао өгний явуулсан соёлын их хувьсгалын зарим хэсгийг буруутгаж байсан ч өөрөө итгэвтэйгээр оролцсон баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөнийг бол буруутгахгүй нь соёлын их хувьсгалын дараа 1,200,000 баруунтныг загаатгах Дэн Сяопин зөвшөөрөгүйгээс нь тодорхой харагдаж байгаа юм а. Өвөр Монголд дур зоргоорон авирлаж байгаа хятадуудыг нэг хүн нухацтай ажиглаж байлаа. Тэр хүн бол Өвөр Монголын өөртөө зас харун байгуулагдсны 10 жилийн ойг тэмдэглэх баяр дурагдсан төвдийн төлөөлөгчийн бүлэгмийн Сунгаа Ванчин байв. Далай ламын элч болох Сунгаа Ванчин улаан хятадууд Өвөр Монголыг яаж эрхшээж байгааг нарийн ажиглаж байжээ. Өвөр Монголын тэргүүлэгч болсон Улаанхүү нь монгол хэлээж мэдэхгүй. Монгол кадрууд ямар ч ирэхгүй. Аль ч хэрэгт хятад кадрын царайг харахгүй бол бүтэхгүй. Засгийн ордны алтан бичгийг хятад хүн хятадын байр сууриас бичиж түүнийг монголоор махчлан орчуулдаг. Энэ нь монгол хүнд өөртөө засах эрх байхгүйг харуулж байна. Үүнийг төвдийн төлөөлөгчийн бүлгэм нарийн ажиглаж байжээ. Хэрвээ төвд Өвөр Монголтой адил дундад улсад орвол тэдэнтэй адилхан хувь заяанд унана гэж тэд ярилцаж байсан лавтай гэж төвшин ярьлаа. 1958 онд төвд болон хөхнөөрт их хэмжээний зэвсэгт бослог гарчээ. Харамсалтай нь Япон сэлэм зүүсэн гайхлууд гэж нэрлэгддэг Өвөр Монголын морьт цэрэг нь төвдийн бослогыг дарах тушаал хүлээвэ. 9. Цөлөгдсөн нь Төвшин намаас хөөгдөн дээд дэсийн кадраас энгийн кадр боллоо. Цалин хөлсөж багсаж амьдралд нь хүрэхтэй үгүйтэй болж төмөд зүүн хушууны санилын ардын нэгдэлд хөдөлмөрөөр өөрчлөгдөх тушаал авчээ. Энэ бол ардын нэгдэл байгуулах хөдөлгөөн өрнөж байсан цаг үе юм. Төвшин усан цөөрөн байгуулах ажилд оролцсон шавар зөөх болов. Өдөрт 10 хэдэн цаг ажилласнаар уушгины өрөвсөлттэй болсон боловч эмчлүүлэх эрхгүй байлаа. Хүн алсан ялтан хүртэл тагшуур болбол эмнүүлэх хэрэгтэй гэж төвшин хэллээ. Төвшин удалгүй нэгдлийн гал тогоонд ажиллах болов. Тэр үед хүмүүсийг гэр гэртээ хоол хийхийг хориглож, Эв хамт нийгэмд орлоо гэд бүгдээр манзан тогооноос будаа идэх хөдөлгөөн өрнөж байсан юм. Гэвч ардын нэгдлийн гал тогооныг хүрэлцээ бага байсан учраас ихэнх хүмүүс өлсөндөө шүн дунд босож шүл буцалгаж уудаг байлаа.
Шүл буцалгахаас өөр идэх юм байсангүй. Төмөд бол улаан хүүгийн нутаг бөгөөд улаан хүүгийн хэлий гэсэн үгийг хэлснээр төмдийн монголчууд үнэн үг хэлсэн гэж төвшөнд их сайн ханддаг байжээ. Улаан хүүч төвшнийг өөрийн нутг руу явуулсан нь ийм учиртай байв. Баруунтны эсэргүүцэх хөдөлгөөн дууссан 1960 оны хавар төвшин Хөх хотод буцан ирж Өвөр Монголын урлагийн сургуульд багшилжээ. Дараа жилийнх нь 9 сард цагаагдагдан удалгүй Өвөр Монголын их сургуулийн түүхийн салбарт шилжин очиж орчин үеийн Монгол үндэстний түүхийн хичээлийг заахаар болжээ. Тэр үед Өвөр Монголын их сургуулийн даргаар улаан хүү шүүжээгээр Го Ийчин нар ажиллаж байв. Эв хамт нам их сургууль зэрэг эрдэм шинжилгээний газарт намын хороо байгуулж сэхэтний үзэл санааг захирдаг байв. Энэхүү Го Ийчин гэдэг хятад бол соёлын их хувьсгалын үед монголчуудыг хядах хөдөлгөөнд идэвхтэй оролцсон хятадуудын нэг юм. Дэд даргын нэг Мао Цзэдунгийн томилсон Сичуаны Юу Бэчин, нөгөө нэг нь Өмнөд Горлосын Батнар байжээ. Бат Хянган багшийн дээд сургуулийг төгссөн бөгөөд төвшний дээд ангийнх аж. Бат Хянган багшийн дээд сургуулийг төгссөний дараа Манжин аж үйлдвэрийн их сургуульд суралцж монголчууд буцсны дараа Зүүн Монголын Өөртөн засгийн Мордис хэргийн 1-р дивизийн жолооч болжээ. Тиймээс Өөртөн засах орон байгуулагдсны дараа цэргийн албанд ажиллах бус дээд сургуулийн дарга гэдэг нэр төдий ирэх авав. Төвшин тэр үед Даалиан мөгдөн зэрэг газруудыг тойрон орчин үеийн түүхийн материал цуглуулж байжээ. Гэтэл 1964 онд дөрвийг чөлөөлөх хөдөлгөөн эхэлснээр байдал дахин уймж эхэллээ. Судалгаанаас улс төрийг чухалчлах хэрэгтэй гэсэн уриалга гарч зүүн хойд оронд түүхийн материал цуглуулж байсан төвшинч гэдрэг буцжээ. Их хадлагын уур манан Өвөр Монголыг бүрхэж эхэллээ. 10. Баруунтны эхнэрийн хувь заяа. Төвшин Улаанцав аймагт ажиллаж байх үед эхнэр Дэлгэр маань аймгийн эмэгтэйчүүдийн холбооны эрхлэгч Шүүжийн албыг хашиж байжээ. Тиймээс бүх улсын эмэгтэйчүүдийн холбооны хуралд оролцсон агуу их удирдагч Мао Цзэдунтэй уулзаж байв. Мао Цзэдунтэй уулзах нь тухайн үед нэр хүндийн хэрэг байсан юм. 1957 онд Төвшин Ардын хэвлэлийн хороонд шилжин ирэх үед Дэлгэр маань эмэгтэйчүүдийн холбооны ухуулах хэлтсийн дарга эмэгтэйчүүд сэтгүүлийн дарга болжээ. Дэлгэр маань Төвшингөөс дутахгүй эрдэм мэдлэгтэй төдийгүй ажлын чөлөөгөөрөө Мао Цзэдунгийн бичсэн өгүүллийг хятадаас монгол хэл рүү орчуулж байв. Харамсалтай нь Дэлгэр маань Мао Цзэдунгийн өгүүллийг монгол хэл рүү орчуулж байх үед эр нөхөр нь Мао Цзэдунгийн гаргасан баруунтны эсэргүүцэх хөдөлгөөнд хэлмэгдэжээ. Өөрийнх нь орчуулсан өгүүлэл нь өөрийнх нь эр нөхрийг буруутгах зэвсэг болно гэж Дэлгэр маань зүүдэлдэж явсангүй. Энэ бол нийгэм журамт дундад ардулцлал байдаг гонигт жүжиг юм. Төвшний зүүсэн хөдөлмөрчин ард түмний дайсан, дундад улсын ард түмний дайсан гэсэн давхар малгай тэр хэвээрийн Дэлгэр магийн толгой дээр ирлээ. Эрен дуулж эмэн бүжгэлсэн нь гин. Дэлгэр маань үндэстний баруунтныг тэмцэх улс төрийн хурал дээр хэдэн өдөр хэдэн шөнө байцаасны дараа үндэстний баруунтан Дэлгэр магийн тэрслүү номлол 21 зурвас гэдэг материал дээр Дэлгэр мааг гарын үсгээ зурхыг шаардажээ. Энэхүү материал бол Дэлгэр мааг буруутгахын тулд хятадуудын зохиосон материал байж 15 минут бодлого хийх хугацаа өгье гэсэнд Дэлгэр маань 1 цаг эсэргүүцлийн бичиг бичжээ. Энэ нь дахин ял болж улам их шүүгдэх болов. Ингэж байтал 1959 оны 6 дугаар сард орны эмэгтэйчүүдийн холбооноос Дэлгэр маагийн нэрийг хасаж ажлаас нь хөөлөө. Дэлгэр маа эр нөхөртөөгөн адил Хөх хотын дүүргийн яамны байшин ардын нэгдэлд хүргэгдэн хөдөлмөрөөр өөрчлөгдөхөр болов. Маш бага цалин авах болж 1-9 насны 5 хүүхдийг нь хадам ээж нь авч хоцорчээ. Хүүхдүүд нь өдөржин гэдснээс болж баасан гархан болж аргаан барсан ээж нь хуруугаараа хүүхдүүдийн бөксийг ухаж баасыг нь гаргадаг байжээ. 1 жилийн дараа Дэлгэр мааг Хөх хотын ноосны үйлдвэрт шилжүүлж ажилчдын алсан хулганыг тоолох ажил хийлгэжээ. Тухайн үед хулган улам болжмрыг хор тэмдэнд тооцож улс даяар хулган болжмрыг алах хөдөлгөөн өрнөж байсан юм. Соёл мэдлэг боловсралтай хүнээр ийм ажил хийлгэсэн нь түүнийг доромжлохын тулд юм. 11.
Хятадуудын өөрсдөө зохиож өөрсдөө тоглосон 206 дугаар хэрэг гэдэг жүжиг. Гэнэт төвшнийг 1963 оны 2 дугаар сарын 6-ны өдрийн 206 дугаар хэргийн гол хэрэгтэн болголоо. Энэхүү 206 дугаар хэрэг бол оньсох шиг бөгөөд өдий болтол шийдэгдээгүй түүхэн хэрэг юм. 1968 оны 4 дугаар сарын 26-ны өдөр Өвөр Монголын засгийн ордноос Дундад улсын эв хамт нам болон Мао Цзэдун дэлгэсэн харих мэдүүлэлтийн бичиг болно. Үүнд 1963 оны 2 дугаар сарын 6-ны өдөр Өвөр Монголын цагдаагийн товчон гадаадад говьуулах шуудан дотроос бүгд найрамдах Монгол ард улсын тэргүүлэгч Цэдэн Бал дэлгэсэн захидлыг илрүүллээ. Захидалд Дундад улсын эв хамт намыг буруу шан шүүмжилж Өвөр Монгол болон бүгд найрамдах Монгол ард улсыг нэгтгэхийг хүссэн байна. Өвөр Монголын ардын хувьсгалт нам нь 1946 онд болсон Чэндэгийн хуралдааны дараа тарсан гэдэг боловч үнэндээ тараагүй байна. Өвөр Монголын цэргийн тойргийн улс төрийн хэлтсийн дэд эрхлэгч Улаанхүүгийн гуй үндэсний хагцуулагч Буян Жавын мэдүүлгийг үндэслэвэл 1962 оны 100 Өвөр Монголын их сургуулийн дэд захирал Батаас Буян Жавд 1964 онд Өвөр Монголын ардын хувьсгалт намын хуралдах мэдээг хүргүүлжээ. Өвөр Монголын ардын хувьсгалт нам одоо 70 гаруй гишүүнтэй бөгөөд Монгол хэл утга зохиолын судлах дугуйлангийн эрхлэгч Эрдэнэ тогтогч гишүүнийх нь нэг нь болно. Энэхүү үндэсний хагцуулагч их улсаан худалдах бүлэм нь 1963 оны 2 дугаар сараас 3 дугаар сарын хооронд Жийнэнд 2 удаагаан хуралджээ. Хуралд Хаапанга төгснөр илтгэл тавив. Төмөр Баганч энэ намын гишүүний нэг бөгөөд тэр Өвөр Монголын дээд шүүх хорооны дарга байсан тул 206 дугаар хэргийг албаар даржээ. Буян Жавын мэдүүлэг болон Батын мэдүүлгийн агуулга адил. Одоо Буян Жав, Бат, Эрдэнэ тогтох, Төвшин, Вандан, Манжив нарыг шүүн мэдүүлгийг нь авахар байна. Энэ бол Өвөр Монголын цэргийн тойргийн улс төрийн хэлтсийн дэд эрхлэгч Буян Жавыг 4 сар орчим хорж 1968 оны 4 дугаар сарын 24-ний өдийн хойноос 25-ны өдөр болтол нийт 18 цаг тамлан тарчлааж авсан мэдүүлгээ. Энэхүү хариу мэдүүлэлтийн бичиг нь Бээжингийн засгийн ордонд хүрснээс хэдэн өдрийн дараа Төвийн засгийн ордны зарилгаар Төвшин баривчлагджээ. 1968 оны 5 дугаар сарын эхний хэрэг билээ. Тэр үед 206 дугаар хэрэг гэдэг нэрд сонсоогүй байсан шүү гэж Төвшин урсам сайхан Япон хэлээр намжуухан дурслаа. Төвшин 1963 оны 2 дугаар сард цагаан сараар Улаанцав аймагт очижээ. Яагаад гэвэл Төвшин Жийнэнд 7 жил гаруй ажилласан бөгөөд тэр үед Төвшний хадам ах Вандан Улаанцав аймгийн дэд шүүжий байсан юм. Төвшин ирлээгээд хуучин ах トゥ нар нь цугларн хэдэн өдөр найрлжээ. Энэ хооронд 206 дугаар хэрэг үүссэн гэж эв хамт нам сэжиглсэн байж. Өнөөдөр 206 дугаар хэрэг бол улаан хятадуудын өөрсдөө зохиож, өөрсдөө тоглосон жүжиг гэж монголчууд үзэж байна. Энэ жүжигээр дамжин улаан хятадууд Монгол үндэстний дээд боловсролтой удирдагчийг үгүй хийх зорилгодон хүрчээ. Гэвч энэ явдлаас болж ард түмэн эв хамт намд таатай хандхан болсон юм а. 12. Хятад сэхэтний хуйлдаан. Төвшингээс гадна 206 дугаар хэрэгт холбогдож шийтгэгдсэн Монгол шилдэг кадруудын нэрс. А. Хаапанга Өвөр Монголын ардын төлөөлөгчдийн их хурлын дэд тэргүүлэгч. Б. Төгс Өвөр Монголын өөртөө засах орны намын хорооны ухуулах хэлтсийн дэд дарга. С. Төмөр Баган Өвөр Монголын хамгийн дээд шүүх хорооны дарга. Д. Мөрөн Өвөр Монголын эмнэлгийн дээд сургуулийн дарга. И. Буян Жав Өвөр Монголын цэргийн тойргийн улс төрийн хэлтсийн дэд эрхлэгч. Ф. Бат Өвөр Монголын их сургуулийн дэд дарга. Ж. Гарвсинг Өвөр Монголын ардын төлөөлөгчдийн их хурлын дэд нарийн бичгийн дарга. H. Эрдэнэ тогтох Өвөр Монголын монгол хэл утга зохиолын судлах газрын дэд эрхлэгч. А. Ляжунцо
Тухайн үед ямар байгууллагад ажиллаж байсан тодорхойгүй. Сүүлээр нь Өвөр Монголын нийгмийн шинжлэх ухааны хүрээлэнгийн судлаач болжээ. Ж. Вандан Өвөр Монголын Улаанцов аймгийн дэд шүүжий. К. Гэва Өвөр Монголын монгол хэл утга зохиолын судлах газрын эрхлэгч. Эдгээр нэрсийг үзвэл бүгд нэр хүндтэй хүмүүс бөгөөд тухайн үеийн Өвөр Монголын нам, цэрэг, эрдэм шинжилгээний гол хүч нь байсан юм. 206 дугаар хэрэгээс болж 100 гаруй дээд боловсралтай огш шилдэг монгол кадрууд баримтлагдан хоригдож, эцэст нь Төвшин, Манжав, Эрдэнэ тогтох болон Ирээн хотын засгийн ордны нарийн бичээч байсан дорж нар үлдэжээ. Дорж их сургуулийн шүүжий Го Ичин болон Дундад улсын Эв хамт намын мэдээ холбооны Каншин 2 Эрдэнэс Монгол үндэстний дээд боловсралтай огш шилдэг кадруудыг буруутгах бэлтгэлийг хийж эхэлсэн юм а. Энэ үед Го Ичин Өвөр Монголын их сургуулийн шүүжий болон Өвөр Монголын өөртөө засах орны Эв хамт намын ухуулах хэлтсийн даргын тушаалыг дөнгөж хариуцж эхэлж байжээ. Тэр 1965 оны хавар өөрийн хөл гараа Ордост томилон Улаанхүүгийн үйл ажиллагааг тагнуулж байсан бөгөөд олсон мэдээгээ тэр даруй Бээжинд мэдүүлж байжээ. Улаанхүүч Го Ичингийн үнэн төрхийг мэдэж байв. Тиймээс өөрийгөө болон туслахуудан хамгаалахын тулд эрх атгаж байсан Япон сэлэм зүүсэн монголчуудыг их хэмжээгээр тушаалаас нь огцруулахар шийджээ. Яагаад гэвэл тухайн үед Эв хамт намын хамгийн их анхаарал хандуулж байсан хүмүүс бол Япон сэлэм зүүсэн монголчууд байсан юм. Харин Улаанхүүгийн тойрон хүрээлэгчдийн олонх нь төмдөх бөгөөд Улаанхүүг дагаж Янянд суралцж байсан үндэснээсээ улаан монголчууд байсан юм а. Тиймээс үндэснээсээ улаан монголчууд бол Япон сэлэм зүүсэн монголчуудаас дэвших бололцоотой байжээ. Тэдгээр үндэснээсээ улаан төмдийн монголчуудын олонх нь монголоор олигтой ярьж чаддгүй байсан юм. Гэвч соёл боловсрол хүртээгүй болох бүдүүлэг улаан хятадуудыг бодвол олонх нь Бээжингийн Монгол төвдийн сургууль болон Зөвлөлт холбоот улсад суралцсан соёл боловсролтой хүмүүс байжээ. Энэ мэтэр Улаанхүү үндэснээсээ улаан төмдийн монголчуудыг өөрийн эргэн тойрондоо тавьсан учир нь тун удалгүй ирэх гэж байгаа их хэлмэгдүүлэлтийн салхи бороог гитлэхийн тулд байсан юм а. 13. Соёлын их хувьсгалын их хядлага. Соёлын их хувьсгал нь түүхэнд гараагүй гайхамшигыг авчирлаа. Соёлын их хувьсгал эхэлмэгц Мао Цзэдун хамгийн ихэнд Лю Шаоцыг хөрөнгөт ёсны замаар явагч гэж буруушаан шүүмжилж цохин унгалаа. Энэхүү салхи нь генет Дэлгэр-Магийн толгой дээр ирлээ. Ноосны үйлдвэрт ажиллаж байсан Дэлгэр-Мад генет нормыг чухалчлан хөрөнгөт ёсны замаар явлаа гэсэн ял оноожээ. Нэг шөнийн дотор Дэлгэр-Маг шүүмжилсэн их үсэгт сонин 500 гаруй хувь хэвлэгдэжээ. Соёлын их хувьсгалын үед их үсэгт сонин ихээр дэлгэрсэн юм. Их үсэгт сонин бол эхэндээ ард түмний саналыг илтгэх хэрэгсэл байсан юм а. Гэтэл Эв хамт нам нь энэхүү их үсэгт сониныг бусдыг буруушаан шүүмжлэх арга хэрэгслийн болгон ашиглав. Нэн ялангуяа аж үйлдвэр мэтийн соёлын хэмжээгээр дор хүмүүсийн ажиллаж байсан байгууллагын их үсэгт сонин бол болох бүдүүлэг хараалаар дүүрсэн цаас төдий байлаа. Байдал өдрөөс өдөр хэцүү болж ирлээ. 1968 оны 12 дугаар сарын 31-ний орой Төвшних гэр бүлэрийн цугларан шинэ онон ухтах гэж байтал Эв хамт намын урвалга гаргагчид дайран орж ирлээ. Япон тагнуул үндэсний хагцуулагчийн гэрээс ялын гэрч илж байна гэд гэрийг нь нэгжиж эхлэв. Урвалга гаргагчид шүнжин гэрийг нь нэгжиж авдар хоргийг нь онгичлоо. Хүүхдүүд нь айгаад гэрийнхээ болонд шахалдан чичирч шүнийг өнгөрөв. Урвалга гаргагчид Төвшний гэрийг нэгдснээс хэдэн өдрийн дараа Дэлгэр-Ма баригдан өөрийн сарвчандаа хоригдлоо. Дэлгэр-Ма тэрхүү өөрийн сарвчандаа бүтэн 22 сар хоригджээ. Өдөр нь хэдэн 10 кг хүнд ноосон бараа бүс болон нүүрс зүүн орой болгон шүндүл болтол байцагдж байлаа. Хятад ирчүүд Дэлгэр-Магийн үснээс нь хүчтэй татан бүхийл гэж өвөр ардын намын хөдөлгөөний тухай өчлөг гэх мэтээр хэд хэдэн цагаар ялыг нь өчүүлжээ. Санаатаагаар худал хэлбэл ял нь улам хүндрэн ямар нэгэн зохиож ярихгүй дуугүй зогсвол харигсаар зодно.
Ангийн дайсан ард түмний дайсныг цохин унгаж няцлан хаяа гэдэг үрээ бол соёлын их хувьсгалын үед үргэлж ашиглаж байсан үрээ юм. Улаан хятадууд яг энэ уреатайхан адил монголчуудыг цохин унгасны дараа нэг нэгээр нь яцалж байлаа. Шүн дул болтол байцаагцсан дэлгэрмаг өөрийн 4 цагт хөөн босгож хөнгөө хүйтэн үйлдвэрт ажиллаж байв. Дэлгэрмагийн хүзүүнд улаан хүүгийн зарц өвөр ардын намтан гэж бичсэн модон хавдас өдөр шөнөгүй зүйлттэй байлаа. Үнэн дээр улаан хүүгийн тойрон хүрээлэгчд өвөр ардын намын гишүүн гэдэг нэр бол монголчуудын бахархал байсан юм. Учир нь тэдгээр хүмүүс Монгол үндэстний эрх чөлөөний төлөө тэмцсэн эх орончид билээ. Гэтэл дундад улсын эв хамт нам нь өвөр ардын намд хөрөнгөч ёсны замаар явагч тэрслүү нам агуу их улсынхаас тэрсэлсэн нам гэсэн ял тулгажээ. Энэхүү ял нь тэдгээр монголчууд шиг хүн амьдрах эрхийн алдсныг харуулж байгаа юм. Тиймээс эдгээр монголчуудыг яаж цохиж тамлсан ч ялгүй бөгөөд уг харгислан хувьсгалт ажиллагаа гэж улаан хятадууд үзэж байсан ба. 1968 оны 11-р сарын 23-ны орчмын нэгэн шөнө урвлаг гаргагчид дэлгэрмагийн аманд алчуур шихэж нүдийг нь бөглөн тракторт ачиж явлаа. Нэг их хол явуулгүй хамгаалалттай хүрээнд очиж дэлгэрмааг жижиг гэрт орууллаа. Энэ нь нууцаар хорлон адах газар байжээ. Дэлгэрмааг жижиг гэрт оруулмагц хүзүүн дэх модон хавцсыг нь авалгүйгээр өндөр сандал дээр зогсоолоо. Дараа нь халуун хөлсөн хөвөн хувцсыг нь нэвтэртэл зуухны хажууд зогсоожээ. Зуухны хажууд нойрмоглож байсан эрчүүд гинэт нойрноос сэрж дэлгэрмааг гадаах сасан дотор аваачиж хаян хөл бөмбөг мэт өшгөлж эхэллээ. Тэдгээр эрчүүд манарсан дэлгэрмаагийн хамарт нь хүйтэн усхийг сэргээсний дараа дахин нарийн төмөр утсаар гөрсөн төмөр ташуураар ташууртлаа. Энэ мэт тамлал бүтэн 43 өдөр үргэлжилжээ. Тэр үед дэлгэрмаагийн биеинжин 57 кг-аас 35 кг болж хамар болон нүүрийн яс нь хугарсан байлаа. Дэлгэрмаа улаан гэдэг нэртэй монгол эмэгтэйг одоо хүртэл хүндэлж явдаг ажээ. Тэр үед хос буу хэргэлдэг улаан гэвэл мэдэхгүй монголчууд бараг үгүй байсан юм. Улаан бол зоостой аймгийн хүн бөгөөд Бээжинд суралцсны дараа Янэнд хурж ийм хамт намд оржээ. Энэхүү зам бол тухайн үед хамгийн давшингүй үзэлтний замдах замын нэг байсан юм. Дундад улс байгуулагдсны дараа тэр Швейцарт туралдсан дэлхийн эмэгтэйчүүдийн хуралд оролцохдоо дэлгэрмаагийн Монгол хувцс өмссөн зургийг хэрэглэн дундад улсын эв хамт нам бол Монгол эмэгтэйчүүдийг чөлөөлсөн аврагч гэж илтгэл тавьжээ. Дараа нь улаан өвөр Монголын хөнгөн аж үйлдвэрийн тэнхимийн дэд дарга болж гэтэл соёлын их хувьсгалын үед гэнэт хувьсгалын эсэргүүцэгч, үндэснийг хахацуулагч, эм хаан гэсэн нэр зүүж 7 өдөр 7 шөнө харигсаар тамлагджээ. 1968 оны 3 дугаар сарын 8-ны өдөр хятадуудад зодуулан хөл болон нүүрийн яс нь хугарч нэг чихнийх нь хэнгэрэг хагарчээ. Соёлын их хувьсгалын дунд амсан шархнаас болж 1987 онд өвчнөөр нас барсан байна. Монгол эмэгтэйчүүдийг чөлөөлсөн аврагч од болох эв хамт нам нь тэдний төлөө зүтгэсэн давшингүй үзэлтэнд ачийг нь ингэж хариулсан байна. 14. Лимбяогийн гаргасан бодлого. Төвшинний тухайд. Төвшин баривчлагдсны дараа Хөх хотын дүүргийн гянданд хэсэг хугацаанд хоригджээ. Тэр үед улаан хүч эрхэн алдаж өвөр Монгол нь Бээжингээс ирсэн Тэнхайчин гэдэг хятадаар толгойлуулсан цэргийн захиргаанд оржээ. Тэнхайчин бол аньхуу мужийн хүн бөгөөд улаан цэргийн коменданаас зугтсан урт замын аян дайнд оролцож байж өвөр Монголд ирэхээс өмнө Бээжингийн цэргийн тойргийн дид сэлэн байжээ. Тэр үед дундад улсын эв хамт нам нь зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсыг засварлах үзлийн орон гэж нэрлэж байсан бөгөөд үзэл санааны хувьд эсрэг байр суурьтай байжээ. Соёлын их хувьсгалын дараа дундад улсын дотоодод нь самуурч эхэлмэгц эв хамт нам нь засварлах үзлийн улс биднийг төрөмгийлэх бололцоотой гэж дундад улсын хойд хил болох өвөр Монголд Тэнхайчингаар тэргүүлсэн 70 мянган их цэргийг суулгажээ. 1969 оны 10 дугаар сарын 20-ны өдөр
Дундад улс болон Зөвлөлт холбоот улс Бээжинд хуралдав. Мао Цзэдун энэхүү хуралдааны өмнө эсвэл хойно Дундад улс болон Зөвлөлт холбоот улсын хооронд лавтай зөрчил гарна гэж бодож байжээ. Тиймээс Мао Цзэдун нүхэн зам гүн малтаж амуу будааг ихээр нөөцөлж эзэрхэгч болж болохгүй гэсэн уриалгыг гаргаж игнэ. Мао Цзэдунгийн зарилгаар Лимбио 1969 оны 10 дугаар сарын 18-ны өдөр дэд тэргүүлэгчийн 1-р номерт дайны зарилгыг тунхаглаж нэг бүлэг удирдагч болон хүнд ялтныг бүх улсын ил газар тараах бодлогыг хэрэгжүүлжээ. Энэ бол Дундад улсын эв хамт намын тайлбар болно. Гэтэл монголчууд Дундад улсын эв хамт намын энэхүү тайлбараас өөр тайлбар хийж байна. Дундад улс нь Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улстай дайн зарлавал өвөр монголчууд Зөвлөлт холбоот улс болон бүгд найрамдах Монгол ард улсын талд орох магадлалтай. Тиймээс хамгийн түрүүнд өвөр Монголд цэрэг суулган монголчуудаас өөсөв ирж албал зохистой хүмүүсийг алах хэрэгтэй байжээ. Үнэн дээр Дундад улс байгуулагдсанаас эхлээд Мао Цзэдун монголчуудын дэмжлэгийг олж чадаагүй юм. Тиймээс монголчуудыг нэгмүсэн үгүй хийвэл хойд хилийн хамгаалах явдалд зовох зүйлгүй болно гэж бодож өвөр Монголд цэрэг суулгасан гэж монголчууд үздэг. 1969 оны 10 дугаар сарын сүүлчийн нэгэн өдөр төвшнийг Хөх хотын дүүрэгт байгаа гяндангаас гаргаж ачааны машинд суулгажээ. Машин дотор Юншиийн урт насан Бэлэг Баатар зэрэг 40-од өндөр албан тушаалтай монгол кадрууд сууж байлаа. Тэд бүгд төвшөнтэй адил хэлмэгдсэн байна. Юншиийн бол Улаанхүүгийн тойрон хүрээлэгчдийн нэг байсан бөгөөд 1964 онд Богод хотын дэд хотын дарга орны цагдаагийн газрын дэд даргын албан тушаалыг хашиж байжээ. Тэрээр Улаанхүүгийн үндэстнийг хахацуулах хөдөлгөөнийг цагдаагийн талаас дэмжсэн хэмээн буруутгагдаж баримтлагдсан байна. Тэднийг чөлөөлөх цэргүүд хянаж байлаа. Машин хөдөрлөө. Бараг 3 цаг явсны дараа том гол харагджээ. Төвшин харуулын цэргийн өөр тийш харахыг далимдуулан цонхоор хартал Дүншин хүртэл 250 км гэсэн замын тэмдэг харагдсан байна. Ордос руу явж байна гэж Төвшин ойлгожээ. Тухайн үед Ордосыг Игцүү аймаг хэмээн нэрлэж байсан юм. Ордос төрсний дараа Игцүү аймгийн эрүүл хамгааллын кадрын сургуулийн арын хашаанд хоригдов. Би ахлах сургуульд байхдаа Дүншинд сурч байсан бөгөөд манай сургууль Игцүүгийн аймгийн эрүүл хамгааллын сургуулийн зүүн талд байсан юм. Тиймээс эрүүл хамгааллын кадрын сургуулийн арын хашаанд олон жижиг гэр байлаа. Тэдгээр жижиг гэр бүгд хар гэр болж байсан байна шүү дээ гэж би шүүрсаллаа. Тийм шүү. Тэдгээр жижиг гэрүүдийг Хятад үсгийн Ван гэсэн үсгийн хэлбэртэй барьсан байсан юм. Биднийг өдөрт 2 удаа хашаанд алхуулдаг байлаа. Хоорондоо юм ярьж болохгүй бөгөөд цэргүүд биднийг үргэлж харж байдаг байсан юм. Гэвч бусад газрын хар гэр шиг биднийг зодож тамалсангүй. Тэгэхээр бид азтай байжээ гэд Төвшин инээмхийллээ. Төвшин мэтийн хэлмэгдсэн өндөр албан тушаалтай монгол кадруудыг Ордост цөлсөн нь өмнө нь дурдсан бутаргаж тараах бодлогын нэг хэлбэр байж. Мао Цзэдун Лю Шаоцыг Хонон мужид цөлсөн бөгөөд Лю Шаоци тэндээ нас орчээ. Харин өөрөө халуун дулаан ухаанд хурж Лимбоос өөжүүд нуугдлаа. Төвшин мэтийн өвөр Монголын хүнд ялтныг хатан голоор хүрээлэгдэж дайсан амархан орж дийлэхгүй Ордост цөлсөн байжээ. 15. Улс төрийн дайралт хэмээх хүчирхийлэл. Улс төрийн дайралт гэдэг бол тамлаж зодохоос хэцүү шүү гэж Дэлгэрмаа дурслаа. Яагаад гэвэл улс төрийн дайралт бол хүнийг сэтгэл зүгээр нь дарамтлах хортой арга юм. Дундад улсын эв хамт нам энэхүү аргыг хэрэглэхдээ гарамгаа байсан билээ. Эр нөхөр чинь цаазыг ял авсан, сураг сонсохны хадам ээж чинь өвчтэй билүү. 5 хүүхэд чинь өлбөрч өгөх нь өлбөрч зүхтах нь зүхтааж гинэ. Энэ бүхэн чамаас л болсон. Чи хэрэгэ хүлээгээгүй учраас Тэнгэр чамайг шийтгсэн байна. Өөр хэнхэн өвөр ардын намын гишүүд бай. Хэрвээ тэднийг илчлвэл чамайг суллана гэж нэгэн удаа Улаан Хятад Дэлгэрмааг айлгаж аргадан асууж байжээ. Өөр нэгэн Улаан Хятад нь ноосны үйлдвэрт ажиллаж байсан юм чинь
Ноос буддаг будгийн хорыг мэднэ үсттэй. Жаахан уух юм уу? Хэрвээ үхвэл ялаасан айгаад амиа хорлсон гэж хэлэхдээ болно. Чи үхвэл 5 хүүхэд чинь гуйлагчин болно шүү гэж сөрдүүлжээ. Хүүхдээр чинь төрий барьвал хэлс хэрэг хүлээхгүй гэх хүн бараг үгүй дээ гэж Дэлгэрмаа хэллээ. Соёлын их хувьсгалын үед өвөр Монголд багтаал 27,900 хүн хатуу чанга эрүү шүүлтийг даалгүй нас баржээ. Энэхүү тоонд амийн хорлсон болон эрүү шүүлтийн явцад амиа алдсан хүмүүс багтдаг. Тухайн үед чи үхвэл хүүхэд чинь яаж амьдрахыг мэдэх үү гэсэн сүрдүүлгээр олон 10 эмэгтэйг сүрдүүлж байсан юм. Миний ээжийг ч олон удаа ийхүү сүрдүүлж байжээ. Энэ бол дундад улсын эв хамт намын байлдах бодлогынх нь нэг болно. Яахын аргагүй Төвшин Дэлгэрмаа хоёр нэгнийхээ байдлыг мэдэхгүй байлаа. Удалгүй тэд хар савраан хүүхдүүдийн зүг шилжүүллээ. Дэлгэрмаагийн 2 дугаар хүүхэд Тод хоригдож байгаа ээжигийн эргэхээр ирсэнд эгч нь үхсэн. Хүүрийг нь хар голд шидэж нохон идэж болгосон. Тэндээс ирэхээр яв гэж ховсгалчид хараажээ. Хар гол гэдг нь хөх хотыг тойрон урсаж байгаа голыг хэлнэ. Тод уурлан ховсгалчидтай маргалцсанд хэдэн эр хэвтэд орчлон зоджээ. Дүүнээс хойш Тод дахин босож чадалгүй 1979 онд нас барав. Төвшин Дэлгэрмаа хоёр баримтлагдсны дараа Төвшний хөгшин ээж нь 5 омблоо харж байсан юм. Урвалга гаргагчид хөгшин болон хүүхдүүдийг нь ч амар байлгахгүй дахин гэрийг нь нэгжиж байлаа. Чин улсын үед ч Японы иргэшээлийн үед ч бид инх тайван амьдарч байсан юм аа. Яагаад өнөөдөр зовлон амсдаг юм бэ гэж хөгшин ээж нь уйлж байсан гэдэг. Хөгшин ээж омблон алдсноос хойш бараг солиотой хүн шиг болж удалдгүй хэвтэрт орон 1980 онд нас баржээ. Хэлмэгдэхстийг цагаатах ажил эхэллээ. Монголчууд одоо эсэргүүцэх чадалгүй болсон гэж үзсэн Мао Зэдун 1969 оны 4-р сард намын эсрэг нөхдийг илрүүлэх хөдөлгөөнөө жаахан хэтэрчихлээ гэж дүгнжээ. Эв хамт намын байр сууриас авч хэлбэл өвөр ардын намын гишүүдийг малтаж арилгах хөдөлгөөн нь тун амжилттай болсон юм. Авсан арга нь жаахан хэтэрсэн боловч тэр даруйд нь зогсоох шаардлага байсангүй. Мао Зэдунгийн хэлмэгдэхстийг цагаатлах заавар эхэлсний дараа өвөр Монголын том хотуудад хэлмэгдсэн монголчуудыг баг багаар суллаж эхэллээ. Гэтэл Дэлгэрмааг 9-р сарын 26-ны өдөр болтол суллсангүй. Яагад гэвэл Дэлгэрмааг хүнд шархтай суллвал улаан хятадуудын хийсэн ялт ажиллагаа нь илэрх болно. 1972 оны цагаан сараар Дэлгэрмаа хүүхдээ дуудулж ордост очин бүтэн 4 жил уулзаагүй эр нөхөр Төвшинтэйгэн уулзлаа. Өнгөрсөн 4 жил тэд хоёр нэгнийхээ өгсөн амьдыг нь ч мэдэхгүй байлаа. Төвшинтэй хоригдож байсан 40-од хүмүүсээс хамгийн түрүүнд Төвшин гэр бүлийнхэнтэйгэн уулзсан байна. Эв хамт намаас монголчуудыг ихээр алж тамлсан явдал нь хэд зүүнний алдаа болно гэсэн нэг л үгээр учир явдлыг шийдвэрлэлээ. Төвшин 1974 онд цагаатгагджээ. 1979 онд Төвшин Өвөр Монголын их сургуулийн дэд захирал болж дараа жил нь захирал болов. Үүндээ Өвөр Монголын их сургууль байгуулагдсан 1957 онд Төвшний нэр дэд захиралд дэвших нэрсийн дотор байсан юм. Үндэсний тэрслэгүй үзэлтэн баруунтан гэсэн шалтгаанаас болж дэвшиж чадаагүй ажээ. Та монголчуудын зүгээс соёлын их хувьсгалыг юу гэж үздэг вэ гэж би Төвшингээс асуулаа. Монгол үндэстний мэдлэг боловсролтой залуучуудын нэгэн ч дундад улсын эв хамт намаас Маркс Ленинийн үзлийг сураагүй. Миний хувьд ч Японд суралцаж байгаа хугацаанд өөрөө сурсан юм. Соёлын их хувьсгалаас болж монголчууд нэг мөсөн суурьсан. Соёлын их хувьсгалын хор хөнөөл өнөөдөр ч арилаагүй байна шүү дээ гэж Төвшин яриагаа дуусгалаа. 2 дугаар бүлэг. Мөнхөх төрийн мануул болохгүй. Манж улсын улс байгуулах их сургуулийн төгсийн хүслэн. Соёлын их хувьсгалын үед Улаанхүү болон Хаапанга нараас гадна үндэснийг хахацуулагч гэсэн нэр зүүсэн хүн бол төгс юм. Тэрээр 1945 оны 8 дугаар сард Өвөр Монголын ардын хувьсгал нам дахин байгуулагдсны дараа тус намын голлох хүчин болжээ.
Тус намын дундад улсын эв хамт намд заргигдсан орсон түүхийн явц нь төгсийн намтар үйл ажиллагаатай шууд холбогдно. 1. Төгсийн ялт түүх. Миний цуглуулсан материал дунд Хөх хотын хувьсгалт багш ажилтны төлөөлөгчийн их хурал гэдэг нэртэй сурган хүмүүжлийн холбогдол бүхий байгууллагын урвалга гаргагчдыг найруулсан сурган хүмүүжлийн дайны хэнгэрэг гэдэг сонин байна. Энэхүү сонины 1967 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн дугаарт ийхүү нийтэлжээ. Улаанхүүгийн ангийн соёлын их хувьсгал бол соёл урлагийн талаас эхлэн улаан нарны туяанд орох өвөр Монголын тал нутгийг хувь салхи мэт дайрлаа. Мүлжигч ангийн хэр буртгийг угаан арилгаж, улаанхүүгийн хувьсгалыг эсэргүүцэгч засварлах үзэл, үндэстнийг хагцуулах үзлийн үлдэгдлийг шүүрдэн арилгалаа. Улаанхүүгийн хувьсгалыг эсэргүүцэх Вант улсын соёл болон ухуулах хэлтсийн жанжин төгсийг чирэн гаргалаа. Соёлын их хувьсгалын үед урвалга гаргагчдын болон хэвшмэл үзэлтэн зэрэг олон түвний зохион байгуулалтууд тоо томшгүй сонин хэвлэл тараажээ. Улаан ногоон элдэв өнгийн цаасан дээр хэвлсэн тэдгээр сонин бол өөрийг хамгаалах, бусдыг гүтгэх хамгийн сайн зэвсэг байжээ. Эдгээр сонины нэг онцлог нь бол улаанхүүг цохин унгая, хаафунгааг цохин унгая, төгсийг цохин унгая гэсэн үрээ юм. Энэ мэтээр төгс бол улаанхүү болон хаафангаагийн дараа орох 3 дугаар гар гэж нэрлэгдсэн учраас түүнийг шүүмжилсэн сонин олон байсан юм. Жишээлбэл 1967 оны 12 дугаар сард хэвлэгдсэн сурган хүмүүжлийн хувьсгал гэсэн материалд төгсийг хэлмэгдүүлэх тусгай бүлэг байна. Тэрхүү бүлэгт төгсийн ялыг он дарааллаар нь ийхүү бичжээ. Төгс хаафангаатай дотн найз бөгөөд улаанхүүгийн төлөөний хүн болно. Том газрын эзэн, дээд зэргийн кадр бөгөөд тайж удамтай. Төгсийн эцэг Ли Чинлун бол эзэрхэг төрөмгийн Японы сарвнуур нохой бөгөөд хуурмаг манж улсын хорчин баруун гарын дундад хушууны занг байсан хүү юм. Ли Чинлун хаафангаатай цуг Монгол Хятад ард түмнийг мөлжид сурчээ. 1943 онд хаафангаа төгсийг хуурмаг манж улсын улс байгуулах их сургуульд оруулжээ. Төгс бол хаафангаагийн төлөө ийш тийш гүйж Монголоо мандуулах намыг байгуулан Чингис хааны үр хүүхдүүд бүлгэмдэж их Монголон дахин сэргээж нэгтгэе гэсэн тэрслэн үрээг дурдан гаргажээ. 1945 оны 8 дугаар сарын 15-ны өдрөөс хойш хаафангаа Монголын залхай, Японы тагнуул, Ван гүн тайж язгууртан газрын эзэн тэрчлэн дээрэмчдийг цуглуулан өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулан эв хамт намыг эсэргүүцэн их улсыг хагцуулах хөдөлгөөнийг өрнүүлжээ. Төгс бол тус намын залуучуудын эвлийн шүүжий бөгөөд намын сэтгүүлийг эрхлэн гаргаж байжээ. Төгс бол 1945 оны 10 дугаар сард болсон өвөр Монгол болон бүгд найрамдах Монгол ард улсыг нийлүүлэх гарын үсэг зурх хөдөлгөөний удирдагч мөн. Тэр 1946 оны хавраас өвөр Монголд үгээгүй анги гэж байхгүй. Тиймээс эв хамт нам хэрэггүй гэсэн хувьсгалыг эсэргүүцэх илтгэл тавьж агуу их Мао тэргүүлэгч болон дундад улсын эв хамт намыг эсэргүүцжээ. 1947 оны 5 дугаар сарын 1-ний өдөр өвөр Монголын өөрлөн засах орн байгуулагдах үед төгс шинэ эзэн болох Улаанхүүг дагжээ. Тэр Улаанхүү төм насалтугай, Улаанхүү бол аврагч одмон, хаафангаа төм насалтугай зэрэг үрээг дурдан гаргаж Мао тэргүүлэгч төм насалтугай гэсэн үрээд саад үзүүлжээ. Дээрээс төгс Улаанхүүгийн итгэлийг олж өвөр Монголын засгийн ордны ухуулах хэлтсийн нарийн бичгийн дарга сурган хүмүүжлийн тэнхимийн дэд дарга болжээ. Дараа нь 1957 оны 2 дугаар сард засгийн ордны ухуулах хэлтсийн дэд дарга болж монгол хэлний сурган хүмүүжил болон кадрын албыг хашжээ. Тэгээд маш олон өвөр ардын намын гишүүдийг голлон хэрэглэж өршөөж болшгүй ял хийжээ. Өвөр Монголын өөртөө засах орны хөлөн буурийн улаан хувьсгалчдын шүүмжлэлийн мэдээ холбооны өртөөний найруулсан хувьсгалын шүүмжлэл гэдэг материалд төгс бол 1946 онд
ар өвөр хоёр Монголыг нэгтгэхийг зорьсон гарын үсэг зурх хөдөлгөөн амжилтгүй болсны дараа ар Монголд дутаахаар оролдох зэрэг их улсаасан урвах ажиллагаа хийжээ гэж нийтэлсэн байна. Лушин Бинтуаны сурган хүмүүжлийн тэнхимийн холбоот хурлыг найруулсан хувьсгалыг эсэргүүцэгч засварлах үзэлт үндэсний хагцуулагч төгсийн сурган хүмүүжлийн фронтод үзүүлсэн ялыг тайлбартай буруусан шүүмжлэе гэсэн материалд төгсийн ялыг ийхүү дурджээ. 1962 оны 5 дугаар сараас 6 дугаар сарын хооронд Өвөр Монголын багшийн дээд сургуулийн харьяат, дундад сургуулийн 3 дугаар ангийн мандагч болон Өвөр Монголын багшийн дээд сургуулийн физикийн салбарын 1-р ангийн үнэн буян 2 ар Монголд дутаах гэж оролдон хил дээр баривчлагджээ. Үндэсний хагцуулагч төгс Өвөр Монголын багшийн дээд сургуульд ирж өмнөхтэйгэн адил амьдарч суралц. Энэ бол зөвхөн үзэл санааны танилтын асуудал төдий юм. Их сургуульд шалгуулах шалгалтанд ямар ч нөлөө болохгүй гэж ярьжээ. Энэ мэтээр соёлын их хувьсгалын үеийн олон арван материалд төгсийн ялыг нийтлсэн байна. 2008 оны 3 дугаар сарын 1 өдөр би Хөх хотод суугаад төгстэй уулзлаа. Ямар ч хүнд ярилцлага өгдөггүй гэж сонсож байсан юм. Би Японоос ирсэн монгол судлаач юм аа. Танаас соёлын их хувьсгалын тухай асууж тодруулах гэж ирлээ гэж тайлбарлахад төгс гой эргэлзэлгүй надад ярилцлага өгөхийг зөвшөөрлөө. Би энэ жил 84 настай. Өөрийн мэдэж байгаа зүйлсээ нөгөө ертөнцид авч явлаа гэд ямар хэрэг байна вэ? Бүхнийг чамд ярьж өгье гэж төгс ярьлаа. Би олон арван материалаас төгсийн ялыг үзснээ ярьсанд төгс инээлээ. Тэдгээр ял үнэн шүү. Би чамд тэдгээр ялын тухай сайн тайлбарлаж өгье гэд яриагаан эхэллээ.